Шинжлэх ухаан хүмүүнлэг ёс хөгжин дэлгэрээгүй дундад зууны үед яз шитгэлийг одоогийнхоос харьцсангүй хүнлэг бус аргаар хэрэгжүүлдэг байсныг түүх гэрчилдэг. Эрт цагт хэрэглэгддэг байсан зарим нэг цаадсан ял нь одоогийн эрүүл ухаантай хүмүүсийн хувьд жинхэнэ яргалт мэт санагддаг. Тэгвэл 13 дугаар зууны үед одоогийн Чехийн нутаг Бохем мужид орших католик шашны нэгэн сүмийн номлогч ир сүмийн хатуу дэг жайгийг зурчсан тул шашны дээд зөвлөлт түүнд цаадсан ял оносон байна. Шашны чанга дэг жайгийг зурчсан санвартнуудад тухайн үед амьдаараа хананд шавардуулсан өөх тэмэл хувь тавилан оногддог байв. Энэхүү аимшигтай хувь тавилангаас айсан замтан шашны дээд үдрлэгчудаас 24 цагийн дотор шашны ном бичиж өөрийн сүмийн нэр алдрыг мөнхчүүлж үхлээс аврагдах хүсэл тавьсан байна. Түүний хүсэлтийг шашны зөвлөл зөвшөөрч 24 цагийн хугацаа олохов. Гэхдээ хинч хизээч 24 цагийн дотор шашны бүрэн хэмжээний том ном тохимол бичиж чадахгүй гэдгийг хүн бүхэн маш сайн мэдэж байв. Энэхүү цаг тоотч гэлсэн тул санвартан ир өглөөнөөс шүн дунд хүртэл өөрийн бүхий чадлаад ачлан номоо бичсэн боловч хэрхэвч амжихгүй гэдгээ ухаарсан байна. Иймээс тэрээр сүүдчийн найдвар буюу залбирч эхлэв. Гэхдээ энэ удаа өөрийн бурханд бус харин дээд ертөнцөөс хөөгдөж бурхныг эсэргүүцэгч болон хувирсан муу ёрын сахиусан тэнгэр болох Люциферт залбирсан байна. Гэтэл Люцифер түүний залбирлыг сонсон ламтан дээр ирв. Чөтгөр хөөрхийлэлтэй ламтанд хандан өөрийнх нь бичиж буй номыг нэг шөнийн дотор дуусгаж амийг нь аварч чадна гэдгээ илэрхийлсэн байна. Гэхдээ хариуд нь төлөөс бодж өөрийн сүнсийг чөтгөрт өгөх ёстой байв. Утсан чинь аман аврахын тулд бүхнийг хийхэд бэлэн байсан санвартан чөтгөрийн бодцлыг хүлээн зөвшөөрч тэр даруйдаан цусаараа гэрээ байгуулан сүнсээ чөтгөрт үрд худалдав. Ингээд л амтан нэг шөнийн дотор өөрийн амласан номоо бичиж дуусхан түн дээр Люциферийн бодит дүр төрхийг анхудаан мөнхчүүлэн үлдээсэн байдаг. Энэ бол чөтгөрийн Библи гэх ном хэрхэн бүтсэн тухай түүх юм. Энэ түүхийг чухам хэн хизээ бичиж үлдээсэн талаар мөн бодит явдал эсвэл хинэгний зохиосон домог гэдгийг өнөөдөр хинч хэрж мэдэхгүй. Чөтгөрийн Библи бүтсэн домогоос 400 гаруй жилийн дараа буюу 1648 онд Европын түүхэнд авторт 30 жилийн дайн гэх тодотголтой дайн эд өрнөж байв. Энэхүү дайн нь олон сая хүмүүсийн цусыг урсгаж Европ ТВ-г бүхэлд нь улаан өнгөөр бутаж байлаа. Тэгтэл тухайн оны 7-р сард Шведийн айрам Чехийн нийслэл Праг хотыг эзлэн авч хотын эд баялагыг тонон дээрэмдэж сүм хийдүүдийг галган шатаах явцдаа нэгэн сүмээс урд өмнө нь ямарч хүний харж байгаагүй аимшигтай зүйлийг олов. Тэд сүмээс ном олсон бөгөөд энэ ном нь дэндүү хуучных мөн ганц хүн өрөхөд дэндүү том хийгээд хүнд жинтэй ном байв. Мөн мэдээч номон дээр дүрслэгдсэн ер бусын муу энергитэй зургнууд нь цэргүүдийн жигшит зэвүүцлийг хүргэн уг номыг эзэн хандан авчирч өгөв. Харин хаан мэрэгчлийн хэл шинжээчдийг дуудан номны утга учир агуулхыг тайлхыг зорж эхлэв. Чөтгөрийн Библи химээх нэртэй уг номонд латин цагаан толгойгоор Библийг бүхэлд нь сэрүүлсэн байх бөгөөд эртний баатарлаг туйлууд, анагаахын шинжлэх ухааны талаар асар их мэдлэг, мөн эдгээр дээр нэмээд хүний биед шүгдсэн муу ёрын сүнсийг хэрхэн зайлуулах талаар нарийн аргыг багтаасан байв. Гэвч Европ төвд үргэлжлэж байсан дайны гал улам ширүүлсээр Шведийн цэргүүд нутаг буцах үедээ номыг өөрсөндөө аваад явцгаасан гэдэг. Үлэрч батарсан түүхийн нухчаанд номны хуудаснууд нэг нэгээрэн гээгдсээр өдгөө ердөө 320 хуудсан л хадгалагдаж үлдсэн ба энэхүү 320 хуудсыг бичгэд нийт 160 эдчигний арьс шаардагдсан болох нь тогтогдсон юм. Үнэндээ бол ном анх хэдэн хуудастай байсан нь өнөө хүртэл тодорхойгүй байгаа юм. Мөн номны жинэн 75 кг бөгөөд уртаашаан 91 см, өргөшөө 50 см, цуцаан нь 22 см бөгөөд номыг цэвэр гар аргаар үйлдвэрлэсэн болох нь мөн ноцлогдсон юм. Үүнээс гадна уг ном нь зөвхөн латин хэлээр бус эртний хебри буюу одоогийн Израиль бичгээр мөн грек, слав цагаан толгоонуудаар ч зарим бүлгүүдийг нь бичсэн байдаг. Иймээс түүхчид уг номны үүсэл гарлын тухай түүхээс илүүтэйгээр олон өөр хүмүүс уг номыг бичсэн байж болох талтай хэмээн таамаглах болсон байна. Гэвч номыг илүү сайн судлах тусам энэ олон хэлнүүдийн бичгийн хэв, бичиж буй агуулгынх нь илэрхийлэмж, дотоод сэтгэлийн илэрхийлэлүүд нь хэтэрхий төсөөтэй байсан тул нэг хүн бичсэн байх магадлал нь илүү өссөн байна. Гэхдээ хэдийгээр нэг хүн бичсэн байлаач, ийм хэмжээтэй номыг тухайн үед бичиж дуусгахын тулд 20-30 жил зарцуулна гэдгийг судлаачид мөн тогтоосон юм. Эсвэл өөр нэгэн таамаглал нь мэдээж хэрэг цаазын явтаа санвартан Люциферийн тусламжтайгаар бичсэн гэх ховлбор юм. Тэгвэл домогт гардаг санвартан нь чухамдаа хэн байв? Тэрээр бодит хүн байв уу? Ромын католик сүм хийдүүдийн тэргүүн хамбууд
Дээд зөвлөл болон олон зуун түүхчид үе дамнын урт хугацааны судалгаа хийсний үр дүнд домогт гардаг санваартныг бодит амьдрал дээр Херман Реклус хэмээх хүн байсныг нь олж илрүүлсэн юм. Тэгэхээр уг санвартан энэ хүн номыг ердөө ганцхан шөнийн дотор чөтгөрийн тусламжтайгаар бичиж дуусгасан гэж үү. Эсвэл 20-30 жилийн турш гэрте хадагдан сууж уг номыг бичиж дуусгасан байж таарах уу? Чөтгөрийг үгүйсгэж нөхцөл байдалд илүү реалистгээр хандах гэд үзье. Санвартан энэ хүн номыг 30 гаруй жил гэрте сум бичиж дуусгасан байлаач. Яагаад хөөгдсөн сахиусан тэнгэр болох Люциферийг бараг л номын хуудас болгон дээр нь дүрслэх болов? Яагаад чөтгөртэн харьцах нөгөө ертөнцийн холбоо тогтоох аргуудын зааварчилгааг номон дондуурдав? Кристийн шашны санвартан хүнд чөтгөрийг магтах, чөтгөрийн зан үйлийг алдаршуулах шаардлага байсан гэж үү? Магадгүй номны автагдсан хуудаснуудад илүү чухал мэдээлүүд ч байх байсан байж болох юм. Автагдсан хуудаснуудад энгийн хүмүүсийн үзэх ёсгүй зүйлс байсан, эсвэл зүгээр л хулгайлагдсан ч байж болно. Ямартай ч 1697 онд чөтгөрийн Библи хадгалагдаж байсан, Шведийн Стокхолм шивтгэд түмэрдэгдэж, энэ үеэр хэн нэгэн Библийг сонхорч чулуудаж, харин 75 кг жинтэй уг ном барилгын доор гүйж байсан нэгэн ирийн толгой дээр унсан талаар Йохан Эриксон хэмээх Швед түүхч бичиж үлдээсэн байдаг. Чухам энэ үеийн үеэр зарим хуудсууд нь алга болсон байж ч болох юм. Харин өнөөдөр чөтгөрийн Библи хэмээх нэрээр автартай Codex Gigas хэмээх уг ном нь Шведийн үндэсний номын санд тусгай шилэн хорогон дотор үзүүлэн маягаар хадгалалтаа байсаар байна. Гэхдээ энэ номын дотор яг нариндан юу бичсэн талаар олон нийт мэдэхгүй. Зөвхөн тусгай эрэгтэй хүмүүс болон Кристийн шашны тэргүүн хамбуудад уншиж үзэх эрхтэй байдаг гин. Хэрв та түүхцэг эмэн сувгийг дэмждэг бол миний бичсэн уг романыг интерном болон аз хурийн бүх салбаруудаас худалдан авахаас гадна 8266667 дугаарт залхан хүргүүлэх боломжтой.